Болон болон. Таны эдлийн хитэн га газар. За, та өдөөс хойш манай офс төрчрээ надтай уулзчих. За. Оо, байна сайн байна та. Би үйл хөдлөл хөрөнгөний зуучлагч сог байна. А тий. Таны газрыг сонирхсан хүн байна. Гэхдээ таны хэлсэн үн арай өндөр байна гэдэг юм л да. Шууд 100 сая төгрөгөөр л авъя гэж байна. Тий. Яг үнэндээ бол таны газарт энэ үн хангалттай байх гэж бодож байна. Аха. За тий. Тэгвэл би тань руу гэрээгээ бэлтчихэд аваад чи. За тий. За. Байна. Үлдэлтийн цагаа байна уу? Тий. Өнөөдөр нөгөө газар очиод үзчихв үү? За тий. Би одоо явдчих. За. За. Зайн штэ. This lane. From where to where? Ханас аль хүртэл? Ер нь энэ ав тэрчгэрэг ойлгоцход болно. Аа. Дээх нь үед нэг хайгуулын баг ирээд бас энэ авийг мөлий өндөр үнэтэй авъя гэд ярьжсэн тэгээ зараагүй. Аа. Одоо нөгөө яаралтай мөнгөний хэрэг гарсан болохоор та нарт мөлий гайгүй өнөр өгчий гэж бодоод байгаа. Аа. Та нар шиг том бүтээн байгуулалт хийх гэж байгаа улсууд бол 150 сая төгрөг гэдэг бол бас хямдхан юм штэ тий. Аа. Хатар үнэн мөнгөж надад ямар хамаа ахв? Та нар тэгээд өөрсдөө яваад үцээ сонирхож болно. This whole land and so few years ago archaeologists came and wanted to buy this land and so it was expensive. They Thank you.
би энэ газрыг зарахгүй. Би зарахгүй. Би энэ газрыг зарахгүй. Би энэ газрыг зарахгүй. Yes, Sambe. What's going on? What happened? Tomorrow. What happened to him? You are the thing. He says that he's like a city.